Эрхэм сонсогч та бүхэндээ орой мэндийг хүргэе. <laughs> Дэлхийн монголчуудын эмжил радио 88.3-аас 7 хоногийн дагаваас Баасан гарагийн 19 цагаас хүргэж байгаа үзэл бодлын цэгцтэй үг яриа нь оновчтой оройтой 2-20 5 нэвтрүүлгийн 2025 оны 4 сарын 29-ний мягмар гарагийн дугаар шууд хүргэхэд бэлэн боллоо. Студид хөтлөгч Ханцаа Ами найруулагчаар Ундрах нар ажиллаж байна. За, нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Skytel-ийн үйлчилгээг сонгоод мөрөөдлийн хөлөг онгоцоор аялаарай. За, мөн хүчирхэг дархлааг бий болгоно Циклоферон хамтран ажиллаж байна. Тооны ангийнхандаа өчийн мэндийг хүргэе. За, бүгдэнд нь өчийн мэндийг хүргэе. За, өнөөдөр бол оньсгоны ангийнхан болж байгаа шүү дээ. Бүгдээрээ оньсго таадаг билээ. За, оньсго таах таахдаа бид тэр өнөөдөр ахиад бэлэгтэй сууж байгаа. За, ямар бэлэг юм бэ гэдгийгсэн. Энэ нөгөө амьсгалын замын цочмог халдвар болон ханиад томуунаас урьдчилан сэргийлэх энэ циклоферон гэд бэлэг энэ бэлтгэлийг эмийг бэлэглэх юм аа. Одоо чинь ханиад томуу салахгүй байгаа учраас тийм ээ. Тэгэхээр өнөөдөр бас бэлэгтэй байгаа. Тэгэхээр бид тэр хоорондоо хоёр талаасаа ярилцаж байгаад за 30 секундэд хоёр оньсого таалах гэж үзнэ тийм ээ. Таасан хамгийн эхний хүнд л бэлгээ өгөх үү? Тэгээ би нээхэн бодож амжсангүй ч. <laughs> Би юм бодоогүй. Би нээхэн бодож бол амжсангүй. Би бол өгье л гэж бодож байна энд ч байсан. Ер нь өгнөө л гэж боддог. Би бол өгье л гэдэг дээр нь бодож байгаа шүү. За, ер нь тэгээд маш их бэлэгтэй байгаа учраас манайхан сайхан идэвхтэй оролцоорой. За, тэгэхээр оньсгоо таана ерөнхийдөө оньсого таахдаа бид тэр аягүй түхүүлж өгдөг. Өнөөдөр бол түхүүлэхгүй. Өнөөдөр түхүүлэхгүй. Аа, дээрэс нь бэлэг авсан сонсогч маань тий өмнө нь манай нэвтрүүлгээр дамжуулан бэлэг авч ирсэн бол бэлэг авах эрх чинь дараагийн хүнд нь шилжинэ гэсэн үг. Яа, тэгэхээр дараа дараагийн хүмүүст бас боломж олгох хэрэгтэй шүү дээ. Олон бэлэг авч байвал. Илүү болуулаа гоё хамтдаа баярлая л да тий. За, ингээд эхний сонсогчийг эфирийн шууд утас болох 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд дээр хүлээж байё. Тэгээд орж ирэхээр нь оньсгоо таалгана. Өнөөдөр чинь танай багийн гишүүн түрүүлж орж ирнэ тийм ээ. Аа. За, бүгд нь орой мэндийг хүргэе. Эхний сонсогчийг авъя. Байна уу? Байна уу? Байна. Орой минь. Орой минь. Хэн холбогдсон бэ? Шувуу. Шувуу гэсэн үү? Аа. Аха. За, Шувуу манай багт орсон. Багтаа нэр өгөөрэй. За, багтаа юу? Яна юу хүү? Оо, юу гэсэн ч хамаагүй харагдаж байгаа хамгийн эхний юм аа өгсөн ч болно. За. За, Тэнгэр гэж. За, Тэнгэр. Утасны дугаараа хэлээрэй. 94 94. Хоёр оньсого таангуут нь таангуут нь авчи тий. Йоо, за тэгээ тий. Аа. За, бэлэн үү? 94 94 55. Аа, болсон болсон. Тий. За. За, бэлэн үү? Бэлэн. За, хотон дотор хоёр улаан шагай. Тэр юу вэ? Хотон дотор хоёр улаан шагай. Мм, яг үнэн. Амьтай зүйлтэй холбогдох юм байна шүү хөө. Мм, за. Хотон дотор хоёр шагай. Ямаа хоёр Амьтай зүйлтэй холбогдоно гэдг нь амьтай биш л дээ. Аа, за, тэгвэл амьтай зүйлийн хийдэг үйлдэл байж магадгүй. Үйлдэл ч юм уу. Үйлдэл юм уу. Нэг бол эд эрхтэн ч юм уу тий. Иймэрхүү л байдаг. Хотон дотор хоёр улаан шагай. Зөв. За. Хоёр байна уу? Байна уу? Байхгүй. Йоо, байхгүй юу. Юу жалга. За, баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За, баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За, баярлалаа. За, эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаар таны өмнө нээлттэй байна. Хонь гэнэ амьтан биш ээ. Энэ бол амьтай зүйлтэй зүгээр холбогдоно гэсэн үг. За, дараагийн сонсогчийг авъя. Байна уу? Аа, байна. Уул байна. Уул гэсэн үү? Тийм. Аа, за. За, Уул Амигийн багт орсон. Багтаа ямар нэр өгөх вэ? За, Тэнгэр гэдээсэн чи үүл өгч дүү. Үүл. Аа, яа яа. Тасалж гин хоёлоо. Анх удаа. За, бэлэн үү? За, Тэнгэр үүл. За. За, амжилт. Хялар эхнэр хил нэвт харав. Аа, Хялар эхнэр хил нэвт харав. Хил. Ер нь бол нэвт харж гин гэсэн үг. Амьтай. Аа, нэвт харж гин. Амьтан уу? Аа, амьтан. Амьтан юм байна те. Амьтан байх юм. Ямар амьтан байж болох вэ? Нэвт харав. За, би бараг олчлоо. Хил нэвт харнаа гэсэн байна. Аа. Хил гэдэг чинь энэ хүний хилээд нэвт хараад юм. Гү. Хил хязгаар те ямар нэгэн зүйлийг хэлж байгаа юм тэр нөгөө хил хязгаар ч гэдэг юм. Шувуу юу? Нисдэг амьтан. Нисэхгүй. Нисэхгүй юу? Үгүй яг хүчлүүл одоо <laughs> тэгтээ хүчилсэн ч нисэхгүй байх аа миний бодлоор. Яаж хийж байгаа зодоод чадах нисгэж болох. Тэр боломжгүй. Тий. Нисэх бол боломжгүй. Могой зогоо юм болов уу? Хэвлээр явах уу? А тэгж нарийн хэлж өгөхгүй шүү дээ. Амьтай л хэлж. За, секунд туссан сүүлийн хувилбарыг авъя. Аа, за мэдэхгүй байна дараагийнх нь боломж. За, баярлалаа. Шар шувуу гэсэн байна. Эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд. Таны өмнө. Энэ бөөр энэ минийх дээр хэлээд нүү таных дээр хэлээд нүү? Минийх дээр хэлж. А, таных дээр хэл. Гайхлаа. Минийх дээр бөөр гэдэг юм болов. Дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна. Оройн мэнд хэн холбогдсон бэ? Баатар. Баатар. За, Баатар гэдэг нь хочин шүү дээ, тий? Тий. За. За, Баатар, манай багт орсон бэлэн үү? За. За, хөндийд хүрмээр уяатай тэр юу вэ? Хөндийд хүрмээр уяатай. Амьтай зүйлтэй холбогдох нэ. Амьтай зүйлтэй холбогдоно гэхээр яг амьтан бол биш л юм байна тэгвэл. Нэг ийм үйлдэл ч юм уу эд эрхтэн байж магадгүй гэсэн үг. Хөндийд хүрмээр уяатай нэ. Хувилбар байна уу? Өө хэлээл яваад байгаарай. Таач юуны магадгүй шүү дээ шүү дээ. Үс байж болно. Юу гэнэ? Үхний үс юм болоо. Үс ээ? Үс. Үс биш байлаа. Үс биш гэнэ. Үснээс арай зөөр зүйл л байсан байхаа. Аа. Хүний эд эрхтэн мөн үү? Магадгүй л юм аа. Хөлөө юм уу? Биш ээ. Аа, биш гэнэ. За, баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. За. За. Зэг. Энээс илүү дөхүүлж өгөх боломж даанч байдаггүй. Өнөөдөр яа тэгэхээр шагналтай учраас дөхүүлчих юм бол жоохон шударга биш болчих гээд. Яг үнэн. За, эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30. Дараагийн сонсогч байна уу? Аа, сайн байна уу, оройн мэнд. Оройн мэнд. Хэн холбогдсон бэ? За, Дэлдэн. Дэлдэн. Аха. За, Дэлдэн амигийн багт орсон бэлэн үү? Бэлээ. За, амжилт. За, ганган хүүхэн ганцаар явах заяатай. Аа. За, энэ бол ганган хүүхэн. Ганган хүүхэн ганцаар явах заяатай. Амьтай зүйл байна. Амьтай зүйл ээ. Тэгэхээр одоо амьтан л болно гэсэн үг. Ганган хүүхэн ганцаар явах заяатай ямар амьтан байдаг вэ? Аа. Тэгэхээр ганган байх нь тий. Тийм ээ. Үнэг. Оо, зөв. Зөв. За, дараачих нь мал гээд дуусчлаа да. За, Дэлдэн утасныхаа дугаарыг хэлээрэй. Эмийг ажимтгүй сонсогч хоёр онцлог тааж чадахгүй бол та шагналаа авах нэ. Бэлгээ авах нь. 86 06 96 11. 86 06 96 11. За, баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За, баярлалаа. За. За, хоёлаа хамтран ажиллагчдаа танилцуулаад үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авна. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Skytel үйлчилгээг сонгоод мөрөөдлийн хөлөг онгоцоор аялаарай. Тэгэхээр тэнгис далай дээгүүр хайртай хүнтэйгээ мөрөөдлийн аялалд гармаар байгаа бол танд зориулсан Skytel-ийн шинэ урамшуулал эхэлсэн байгаа. Тэгэхээр урамшуулалд оролцоод хосоороо мөрөөдлийн хөлөг онгоцоор аялах эрх болон бусад дижитал бэлгүүдийн эзэн болох боломжтой байх нэ. За, та яаж шинэ урамшуулалд оролцох вэ гэхээр шинэ хэрэглэгч болох дижитал картаар дансаа цэнэглэх, дата багцаа авах, за мөн одоогийн багцаа ахиулах зэрэг бусад үйлчилгээг аван урамшууллын эрх цуглуулад мөрөөдлийн хөлөг онгоцоор аялах гурван хосын одоо нэг болохоос гадна за одоо бусад дижитал бэлгүүдийн эзэн болох боломжтой байна. Ер нь бол их олон бэлэгтэй юм шүү дээ. Яг үнэн. Тэгэхээр нөгөө урьдчилан төлбөрт үйлчилгээний хэрэглэгчид 11 000, 14 000, 21 000 төгрөгийн картаар дансаа цэнэглээд мөрөөдлийн хөлөг онгоцоор аялах эрхээс гадна сар бүр тодруулах iPhone 16 гар утасны эзэн болох боломжтой юм билээ. За, ингээд эдгээр картуудаар цэнэглэлт хийсэн хэрэглэгчдээсээ iPhone 16 гар утасны эзэн болон супер бэлэг болох мөрөөдлийн хөлөг онгоцоор хосоор аялах гурван хэрэглэгчийг 25 оны 4 сарын 30, 25 оны 5 сарын 30, 25 оны 6 сарын 30-ны өдөр тус тус сошиал хуудасаар шууд тодруулах юм билээ шүү. За, тэгээ манайх идэвхтэй оролцоороо холбогдох утасны дугаар 1815 15 1815 15. За, хэрвээ та Skytel-ийн хэрэглэгч бол 15 15 гэсэн дугаар руу холбогдоод мэдээллийг авч болох нэ. Баярлалаа. Хамтран ажилласан Skytel-ийн үйлчилгээг сонгоод мөрөөдлийн хөлөг онгоцоор аялаарай. Баярлалаа. Баярлалаа. За, хамтаа сонсогчдоо баярлалаа. Үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Байна уу? Тасарсан уу? Тас явчлаа. <laughs> За, эфирийн шататаас 77 77 38 83 77 77 88 30 дугаараа таны өмнө нээлттэй байна. За, сонсогчд маань холбогдохдоо алтан дүрмээ дагаарай. Спикер чихэвчээ унтраагаад, радиогоо унтраагаад холбогдоорой. Тэгээд ерөнхийдөө амьтай амьгүйг нь л дөхүүлж өгөхөөс өөр сонголт байхгүй энэ да бид шүү дээ. Аа. Гэхдээ ер нь уг нь гайгүй л оньсгоод байгаа шүү дээ. Харин. За, дараагийн сонсогч. Байна уу? Радиогоо унтраагаарай сонсогчоо холбогдсон байна. Оо, радиогоо гэсэн чинь унтраа сандраачлаа шүү дээ. Бараг сандраа шүү. Байцтай алийг нөлөө гэж гараа авчлаа шүү. Радио унтраа гэсэн чинь утсаа тасалж ээж гараа явчлаа шүү дээ. Хайр юм. За, дараагийн сонсогч одоо утсаа битгий таслаарай гэдэг шиг. Байна уу? Байна уу? Байна уу? Аа, байна. Орой минь хэн холбогдсон байна? Аа, Соёо. Соёо. Радиогоо унтраагаарай сонсогч оо. Унтаа. Спикерээр ярьж гэнэ үү? Тий. Би тий болиулаад өгөөрэй. За. Спикерээс адилхан дуулдаад идэм үү? За. За. За, шавир оо танай баг зөв те? За, танай баг орсон те? Үгүй тий манай багт Тий, сая үнэг манайхыг таасан. За, шавир шавир явдалтай сахал саваг ихтэй. Тэр юу вэ? Амьтай амьгүй. Амьтай. Амьтай зүйл юм шүү. Амьтан гэсэн үг. Ямар амьтан байж болох вэ? Энэ үгүй юм амархан байна. Шавир шавир явдалтай сахал саваг ихтэй. Сахал саваг ихтэй тийм шавир шавир гэж явдаг амьтан л гэнэ. Ямар амьтан байж болох вэ? Нэг үсэрхэг л амьтан байх нь тий. Бөөн үс болсон юм шиг. Шууд л бараг хариулт нь байна дөө. Сарлаг юм болов уу? Сарлаг биш байлаа. Аа. Гэхдээ үс гэхээр одоо бүгд л үстэй байгаа юм л да. Баавгай ч үстэй тий. Явдалдаа байхгүй юу? Аа. А боодол гэнэ. Явдал нь өөр байхгүй юу? Явдал нь өөр юм байна. Аа. За, баярлалаа сонсогч оройг сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. За. Манай дуун цаашаа ороод гараа. Би биш байсан юм уу гээл гараа. Би таах байсан юм даа. Биш байлаа. За, эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугааруу таны өмнө нээлттэй байна. Дараагийн сонсогч байна уу? Байна. Орой мэнд. Орой мэнд. Хэн бэ? Мэргэн ард. Мэргэн ард. За, нэр төрөө авч гардаг юм шүү дээ мэргэн ардаа. За, амиг ямагт орсон бэлэн үү? Билээ. За. Малгай дээрээ махан залаатай, өсгий дундаа өргөс хатгууртай. Тэр юу вэ? Тахиа. Оо яг зөв. Ясанд боосон гурван янзын мах. Тэр юу вэ? Ясанд боосон гурван янзын мах аа. Ясанд боосон. Хэл юм болов? Үгүй ээ. Шагаа. А биш, мах гэхээр чинь. Яг зөв. Хатуурын дотор байгаа. Мах гэдгийг бодож үзэх хэрэгтэй. Аа. Мах нь ясанд боосон гурван янзын мах. Биш. Ер нь бол шипийн одоо энэ оньсгон дотор л байгаа даа. Аа. Ясанд боосон гурван янзын мах. Мах. Гэхээр чинь гурван өөр төрлийн мах юм хатуу юм дотор байна гэхээр чинь. За, гэхдээ цаг дуусжээ. Бөөр мөр юм болов. Бөөр биш, их хол байна наач. Дөхсөнгүй гэдэг шиг. За, баярлалаа. Холбогдсонд баярлалаа. За, баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Яг яс юм дээр сарлаг яаж явдгийг мэдэхгүй штэ гэнэ. За, эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаараа таны өмнө нээлттэй байна. Сарлаг өө жоохон тайван дөл явдаг штэ. Тийм байх тий. Гэхдээ ер нь үснээс гэхээр нээрээ сарлаг бас бодогдох нь бодогдож л байл. Үснээс та бүх амьтан бодогдох хөө байна уу? Байна уу? Байна байна. Байна, орой минь. Орой мэнд чөө юу вэ? Хэн гэнэ? Чөө юу? Чөө юу? Мөн үү? Мөн. За, чөө юу? Чоо юу. Чөө юу? Чүүе. Чөө чөө юу? Чөө юу. За, энэ гоё бичлээ дээ чөө юу ёо ёо. За. Чөө юу гэнэ? За, бэлэн үү? Оньсого таахад. За, бэлэн. Амжилт. За. Энгэр хажуу гүйдэлтэй эмч ламын суудалтай. Тэр юу вэ? Энгэр хажууд гүйдэлтэй. Эмч ламын суудалтай амьтай. Амьтан байх. Үнэг. Биш ээ. Зээр. Биш ээ, биш. Эмч ламын суудалтай. Энэ дээр л би явчлаа. Торго. Оо мөн. За, хотон дотор хоёр улаан шагаа тэр юу вэ? Хотон дотор хоёр улаан шагаа. Аа. Амьтай зүйлтэй холбогдоно. Нүд. Биш байлаа. За, баярлалаа. Холбогдсонд баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За, оройг сайхан. За. Манай хүний ч гэсэн дууссан. Уг нь хоёрыг таахаар бэлэг авчих гэдэг тий. Тийм штэ хоёрыг таач болох гэдэг. Яг тэгээд нэгийг таачихсан хүмүүст бол бүр тэг санагдаж байгаа бах тий. Тийм штэ. Гэхдээ хамгийн эхэнд нэгийг таачихсан хүн байгаа учраас тийм ээ. Тийм. За, дараагийн сонсогч. Эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаараа таны өмнө нээлттэй байна. Өндөг хүн өөх тахиа гэж янз бүрийн хариулт явж байна та. Тийм байна. За, дараагийн сонсогч байна уу? Аа байна. Орой мэнд. Папа байна уу? Орой мэнд. Хэн байна? Папа. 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 Оо за. Тий. Аа. За, папа амигийн багт орсон бэлэн үү? За бэл. За, амжилт. За, хялар эхнэр хил нэвт харав. Тэр юу вэ? Хялар эхнэр хил нэвт харав. Хараацай. Биш. Түрүүний сонсогч маань нисдэг амьтан уу гэж асуусан, үгүй гэж хариулсан байна. Хялар эхнэр хил нэвт харав. Хил гэдэг нь одоо ер нь бол нэг хил хязгаарыг хэлээд байгаа шиг байна. Газартай холбоотой гэх юм юу гэмээр ч юм дээ. Бүр дөхүүлээд өгчих гээд байна л да тэрийг нарийн хэлэхээр. Тийм байна. За, хувилбар байна уу сонсогчоо? За, байсангүй. За, оройг сайхан өнгөрүүлээрэй, баярлалаа. За. Бүгдээр дуун сулраал гарч яваад байна. Гараад адгүй юм бэ гэж л явж өглөө. Аргагүй энэ чи хоёрыг таачлаа дээ. Энийг өгөх гээд байгаа шүү дээ, тийм ээ. Аа, хамтран ажиллагч байгууллагын гарын бэлэг ирсэн байгаа. Дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Байна. Орой мэнд. Аа, орой мэнд. Өө, чи холбогдчихлаа. Тэглээ. Амар удаад авч. Өө, тэгсэн үү. За, хэн холбогдсон бай? Аа, Болжмор. Болжмор. За, Болжмор Чанцаагийн багт орсон, бэлэн үү? За, бэлэн. Амжилт. Зогсвол хүн шиг, суувал нохой шиг, тэр юу вэ? Амьтай амьгүй. Амьтай. Амьтай юу гэнэ? Оо, яг юм уу? Яг юм уу? За, хөндийд хүрэн морь уяатай тэр юу вэ? Амьтай зүйлтэй холбогдсон шүү. Хөндийд хүрэн морь элэг биш. Дахиад өөр хүрийн юмнууд юу вэ? Аа, элэг уушиг. Биш ээ. Шүү. Өөр чи юу гэдэг билээ? Хүрэн юм чинь. Байгаа. Хүрэн хүрэн. Ээ. За, сүүлийн хувилбар. За, сүүлийн хувилбарыг авъя. За, тэгвэл таах гээд штэ уг нь. Аха. Хүний эрхтэн байж магадгүй л гэж бодчихоод байна л да. Зөв л уул нь яваад байна да. Зөв л яваад байна шүү. Одоо ганцхан хувилбар. За, одоо шууд тэгвэл бөөр. Алдчихлаа. Аа, алдсан байна. За, баярлалаа. Холбогдсонд баярлалаа. Орой сайхан өнгөрүүлээрэй. За. Их сайхан явлаа да сая уг. Үгүй, эхнийхээ оньсогыг айгүй хурдан татсан шүү дээ, 10 секундын дотор. Тэгээ 20 секунд дотор яг ингээд гацчлаа л да. За, одоо нэвтрүүлгийн дэмжин ажиллагчийг танилцуулаад үргэлжлүүлье. Тэгэхээр нэвтрүүлгийн дэмжин ажиллагчаар Минупас дэмжин ажиллаж байна. За, Минупас хэрэглэгчид нартаа бүх төрлийн зээлийг барьцаагүй, шимтгэлгүй, шуурхай олгодог. Тэгээ эргэн төлөлтийн хувьд хамгийн уян хатан төлөлттэй буюу. За, хэрэглэгч өөрөө сонгодог. За, сар бүр за тэгээ өдөр бүр бизнесийн орлого ашигтай орлоготой тий ашигтайгаа уялдуулан тохирсон төлөлттэй байдаг юм байлаа. За, тэгээ лавлах утасны дугаар 1811 22 1811 22 гэсэн дугаар руу холбогдоорой. Баярлалаа, нэвтрүүлгийн дэмжин ажиллагчаар Минупас байлаа. За, үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? За, орой мэнд. Орой мэнд. Юу, Супермен. Нэрээ мартсан. Дуу мөн цааш орсон. Би чи хэн билээ болцсон явж гин үү? Нэрээ сольд юм уу гэж бодож ирсэн болчихлоо. Та юу болох гэж байгаа юм? Оо, бас л нэг төстэй юм болох гэж ирсэн болчихлоо. Супермен нэрээ л байж их үү. Тэгээд өө. <laughs> За, бэлэн үү? Амын багт орсон. За. Хялар эхнэр хил нэвт харав. За, энийг та да. За, ямар нэгэн байдлаар амьтай амьгүй? Амьтай зүйл байна. Ер нь бол амьтан. Тэ. Хялар эхнэр хил нэвт харав. Хил хязгаар л юм да. Хил хязгаарыг нэвт харж байна гэсэн үг тий. Хялар нь ч өвдөө ядаж байгаа. Хялар эхнэр хил нэвт харав. Амьтан юм байна тий. Тий, амьтай зүйл гэхээр амьтан л гэсэн үг. За, сольсон байгаа мэдээж биш юм байна тийм үү? Мэдээж биш наа чи бүр мэдээж биш байна. Пингвин биш. Пингвин. Аа, бас байж болох юм. Бас холуур төвчлөл байгаа юм да одоо тэгээд тий. Кенгуру ч юм уу? Аа, кенгуру юу? Шувуу биш юу лээ нөгөө загас юм болов уу? Хариулт нь загас. Загас зөв. Даанч одоо цаг маань дууссан байна хариултаа тий. За. За, баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За, бас урваа идөө. <laughs> Яах гэсэн? За. За, оройг сайхан өнгөрүүлээрэй. Хялар эхнэр гэдэг маань нөгөө загасны нүдийг хэлээд байна л да. Хил нэвт харна гэдэг нь усан дотор бид нар юу гэдэг юм хаалттай биш шүү дээ. Нэвт хардаг шүү дээ, тий. Тунгалаг учраас. За, эфирийн шууд татаас 77 77 38 83 77 77 88 30 дугаараар таны өмнө хэлэлцдэг. Дараагийн сонсогч. Байна уу? Байна, орой мэнд ээ Бялзуухай. Бялзуухай. За, орой мэнд ээ. Бялзуухай чагийн багт орсон. Бэлэн үү? За, бэлэн. За. Шавир шавир явдалтай сахал саваг ихтэй тэр юу вэ? Амьтай гэсэн тийм ээ. Амьтай амьтай. Шарлаг биш гэж чинь шавир шавир явдалтай. Тий, явдлын л хөө. Оо, яг зөв. За, хотон дотор хоёр улаан шагай тэр юу вэ? Амьтай зүйлтэй холбогдсон шүү. Өө, зөв. За, хүндийд хүрэн морь уяатай тэр юу вэ? Хүндэт хүрэн морь уяатай зүрх. Биш. Хөндийд. Элэг. Биш. Түрүүн бүгд буруу хэлсэн. Оо, мундаг байлаа. Хоёр онцгой дараалаад авчлаа шүү. Тэглээ. Аа. За, дугаараа хэлээрэй. 98.1. 98.11 гэсэн та. Аха, 98.1. Тий. 76 25. 76 25. За, тэгэхээр өнөөдрийн ялагч маань болж Ялагч маань байна. тодорлоо. Баяр хүргэе. Баяр хүргэе. Баярлалаа. За, тэгээд радиогоос холбогдоно тань луу. Маргааш өглөө холбогдох байх Тий, шүү. холбогдоо танд энэ амьсгалын замын Би өөрөө хөдөө нутгийн хүндээ тэгээ болох байл гэдэг холбогдоо. Болох хүн өгөөд болох. хүнд авахулж болох уу? Амьсгалын замын зочимог халдвар болон ханиад туманаас өрсөлдсөн сэргийлэх цэцлэр Циклипиро энэ дээр буруу бичсэн биз дээ. Циклопирон бэлтгэнэ. Аа, баярлалаа. За, баярлалаа холбогдсонд. Орой сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа, оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За. Тийм баха бүр унших гээд бүр зүдрээд ирсэн чинь шаал өөр бичсэн биз дээ. За, эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаараар таны өмнө нээлттэй байна. Одоо сайхан тайван өнсгөө таанаа. Йоо, одоо өөх юм дууссан. Одоо бид хоёр дөхүүлж өгнө. <laughs> Одоо бараг аманд чинь нөгөө шар тасыг хийж өгнө шүү. Тэгээ залгиад өгөөрэй. Эхний сонсогч гин дараагийн сонсогч байна уу? Орой мэнд. Орой мэнд ээ. Орой мэнд. Оо. Оо, за дарга холбогдсон байна. За, дарга хэний багт орлоо? Манай багт орсон. Аа, танай багт. Танай багаас ялагч тодорчлоо сая. За. За. Бэлэн үү? Бэлэн бэлэн. За, амжилт. За, энэ ясанд боосон гурван янзын мах. Тэр юу вэ? Өндөг биш үү? Оо, зөв. Өндөг штэ. За. За. Дараачихын нь хөлгүйч хөдөлж л байдаг, хөнгөн дөлгөөнөөр гулгаж л байдаг. Үүл. Биш. Уур. Биш. Оо, тэгвэл юу? Амьгүй юм уу? Амьтай зүйл. Амьтай зүйл гэж. Амьтай зүйл. Амьтай. Аа, хөлгүүч хөдөлж л байдаг. Могой. Хөнгөн дөлгөөн. Оо, яг зөв. Могой. Оо. За, хоёр онцгой таасан шүү. Таачлаа. Таны өмнө тэ ялагч тодорлоо. <laughs> Баярлалаа, оройг сайхан өнгөрүүлээрэй. За, оройг сайхан өнгөрүүлсэгээрэй. За. За, баярлалаа. Таагаа таагаа явж чинь шүү те. Аа. Ар араас нь ер нь ширүүн өрсөлдөгчд орж ирж байна. Тэгж байна. За, эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаараа таны өмнө нээлттэй. Дараагийн сонсогч. Амьтан болчхоор бас амархан байна уу? Байна уу? Байна уу? Байна. Орой минь хэн холбогдсон бэ? Аа, баавгай. Баавгай. Яг баавгай шиг. Баавгай шиг болоотой шүү дээ. За, баавгай аа, ам их чинь багт орсон. Биш ээ, манай багт орсон. <laughs> Тийм байна. Манай багийн хүн байсан байна. За, бэлэн үү? За, бэл. Амжилт. Босгол борхон ботго эргүүлбэл эмнэг даах хэвтүүлбэл хөөрхөн хурга хөмрөвөл хөх ишиг тэр юу вэ? Гал. А? Ясаг нахаал тэ. <laughs> Босгол борхон ботго эргүүлбэл эмнэг даах хэвтүүлбэл хөөрхөн хурга хөмрөвөл хөх ишиг. Амьтай зүйлтэй холбогдоно. Үүнийг чи эвгүй ч юм биш л дээ уулан ч. Дотроо л хариулт нь явж л байна. Дотроо хариулт нь явж байна. Тий. Тийм, тийм, тийм. За, холбор байна уу? За, байсангүй дээ. За, баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За, баярлалаа. За. За. Энэ хүн амархан биш үү? Босгол борхон ботго. Босгохоор ботгох шиг болчтой юм байна. Эргүүлбэл эмнэг даага. Хэвтүүлбэл хөөрхөн хурга, хөмрөвөл хөх ишиг. Илжиг. <laughs> Юу яаж бодохоор илжиг вэ тий. За, дараагийн сонсогч. Байна уу? Байна уу? Байна. Байна, байна шүү, байна. Орой мэнд. Аа, орой тэгж орлоо. Хөө тэгсэн үү? Тэглээ. Ачаал их байна уу? Болохгүй байна. Юу болохгүй юу? Ачаал нь их байхгүй яхаа? Болоод яриад л байгаа юм. Гоо дуудаад байгаа юм. Харин тийм шүү дээ. Таны өмнө бид хоёроос хүнтэй яриад л байлаа. <laughs> Тэгээ тэгээ байгаа байхгүй. За, амгийн багт орсон хаа бэлэн үү? Бэлэн. За, амжилт. Уу чөтгөр ухаан ноёлов. Аа. Тэр юу вэ? Уу чөтгөр. Аа. Уу чөтгөр ухаан ноёлов. Энэ ноёнгийн тий энэ чөтгөрийн нэр нь уу гэдэг нэртэй. Аа. Уу. Аа. Уу чөтгөр ухаан ноёлов. Амьтай юм уу? Одоо хүний хийдэг үйлдэл юм даа. Хийдэг үйлдэл. Тий. Ямармаа нэгэн зүйлийг идэж уусны дараа л одоо илэрдэг шинж тийм тэмдэг юм даа. Зарим хүмүүсийн уг Тий, нэг гал шатж байгаа юм шиг л ороод явчихдаг шүү дээ. Уг чанар нь гарч ирнэ бас. Унгах уу? Унга. Гал маналцсан л унгаад. Үгүй. Онгох биш аха. Гүзээ сорох гэдэг өөр чинь. Юу сорох гэсэн? Гүзээ сорно гэсэн. Гүзээ сорох. Өргөх үү? Өргөх үү? Гүзээ өргөх үү? Гүзээ өргөх юм аха. Үлээх өргөх юм уу? Өргөх биш. Гол нь ахаа уу чөтгөрштэй уу. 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 Баасан гарагт нэг юм хийцгээдэг дээ хэдүүлээ бонт. Баяр тэмдэглээл. Нэг хүний баяр тэмдэглээл те. Зарим нэг хүн зогхгүй дээ. Хүнээ бай. Хүнээ бай шүү. Юу? Чөтгөр сүнс. Баасан гарагт хэдүүлээ сүнстэй ярьдаг. Сүнс ярьдаг аа бид хоёр. Гэхдээ биш байна аха. Сүнс чөтгөр. За хариултыг хэлээд өгч яах. Архи ууж согтохыг хэлдэг байна. Архи ууж согтох. Хүн уухаараа хүнээ байна зарим нэг хүн. Бид хоёр дээр бодоод байх юм. Бид хоёр жоохон 7 хоног болгон сүнстэй уулзалт. Аа. За баярлалаа оройг сайхан өнгөрүүлээрэй. За. Унгах гэсэн шин. Хэвээ нэг зураал дотогшоо ороо явчихдаг гэсэн чинь. Тэр дотогшоогоо ороо явна гэдэг нь унгасаа тэвчихийг хэлээд байгаа юм шүү баг. Буцаагаад татахыг. Тэр ч өстө нэр гал малцтал өвдөг л баг. Хэцүү хэцүү. Хэцүү хэцүү. За дараагийн сонсогч байна уу? Байна. Орой минь. Орой минь хэн холбогдсон. Орой минь. Хэрэмхэн байна. Хэрэмхэн. Мөн үү? Аа. Аа за. За хэрэмхэн. Аа Чанцаа эгчийн багт орсон бэлэн үү? Бэлэн. Амжилт. За түрүүнийхээ асуучих. Босговол борхон ботго, эргүүлбэл эмнэг даг, хэвтүүлбэл хөөрхөн хурга, хөмөрвөл хүх ишиг. Тэр юу вэ? Шагай. Өө мундаг. Илжиг шиг чихтэй, нохой шиг савартай, ямаа шиг дэвхрэмтгий. Тэр юу вэ? Амьтай. Илжиг шиг чихтэй юм байна. Нохой шиг савартай. Дахиад хэлээд өгөөч. Илжиг шиг чихтэй, нохой шиг савартай, ямаа шиг дэвхрэмтгий. Чих нь илжиг шиг юм байна тий. Хувилбар байна уу? Тугал. Тугал. Биш байлаа. Арай биш байна. За баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. Яг хоёлаа хамтран ажиллагчаа танилцъя. Тэр жирэмсэн гэж сонслоо гэ би бас тийг сонссон байхгүй юу? Хэнийг? Хэрэмхэн гэсэн штэ манай сонсогч. Тэгээ би жирэмсэн гэж сонссон гэсэн. Би надтай адилхан сонссон байсан байх шүү. Хэрэмхэн гэсэн. Тэгсэн. За хамтран ажиллагчид танилцуулъя. Хүчирхэг дархлааг бий болгон циклоферон хамтран ажиллаж байна. За энэ циклоферон эмийн бэлдмэл нь дархлааг дэмжинэ. Вирусын эсрэг үйлдэлтэй, үрэвслийн эсрэг бас үйлчилгээтэй оригинал бүтээгдэхүүн ба. За сүүлийн үед нөгөө эмийн чанар аюулгүй байдал их яригдаж байгаа. Тэгэхээр дуурай амил буюу дуурай амил эм биш гэсэн үг юм бэл яг оригинал бүтээгдэхүүн гэдгээр давуу тал Тэр нэр чухал шүү дээ тий. Яг нэг хүмүүс тийм тав дуулаач гэдэг юм тэгэхэд дуурамч магад уучвал тий. Тийм шүү дээ нөгөө нэг яг адилхан ингээд үйлдвэрлээ зөндөө олон юм гараад идэм билээ шүү дээ. Бид нар мэддэггүй. Тийм. За тэгээ хүний цусанд маш олон тооны дархлааны эсүүд байдаг. За тэгвэл энэ циклоферон эмийн бэлдмэл маань тэдгээр дархлаа тогтолцооны эсүүдийн үйл ажиллагааг идэвхжүүлж дархлааг дэмждэг бүтээгдэхүүн гэж хэлж болох юм байна. За тэгээ циклоферон эмийн бэлдмэлийг хэрэглэснээр хүний бие махбодын өөрийн байгалийн дархлааны эсүүдийг идэвхжүүлж үйл ажиллагааг нь өдөөснөөр за вирус болон нянгийн халдвараас урьдчилан сэргийлэх боломжтой байдаг юм байна. Оо яг үнэн. За тэгээ нэгэнтээ л ямар нэгэн вирус болон нянгийн халдвар авч өвчлөсөн тохиолдолд эмчилгээний зорилгоор хэрэглэх юм билээ. Яг гадна хайрцаг нь бас ингээ хараад авбал зүгээр тийм ээ. Энд буландаа нэг юм хоёр ягаан өнгийн олзтой. Тэр ер нь бол юм цагаан хайрцагтай юм байгаа. За тэгээ ханиад томуу болон амьсгалын замын халдварын эмчилгээнд хэрэглэнэ. Одоо нөгөө нэг ханиад чинь ерөөсөө юу ч идэж уусан идэхгүй байгаа. Ихэвчлэн вирусын шалтгаантай байгаа учраас ямар төрлийн вирус авсан халдварыг ялгаж шинжлэх боломж хомс. Тэгэхээр амьсгалын замын халдвар ханиад томууны эмчилгээнд хэрэглэх нь за херпес вирус амны хомхой гэдэг штэ тий хомхой долоо тэнд бас хэрэглэнэ. Тэгэхээр хомхой вирусын нэг төрөл хүний дархлаа сулрах, ядрах, сулдах үед гарч ирдэг юм байна. Тэгээ байнгын тахилттай гардаг салдаггүй хомхойн тохиолдолд бол яг хэрэглэж болох. Энийг Ундрах эгч гэдэг. Яг хөө гэхдээ би Ундрах эгчийн гушуун дээр нэг удаа л гарахыг харсан л та. Тэгтээ өг. Тэгтээ л өг эгч. За тэгээ ихэнх вирусын эсрэг эмийн бэлдмэлийн уух, завар, толгой эргэмээр юм схемтэй байдаг шүү дээ. Тэгээ хэзээ яаж уйлах нь одоо уйлах. Уух нь ойлгомж өгөх гэсэн чинь. Эв гараа Ундрагчид хэдэн хүн хэлсэн гараа зодуулчих уу гэж бодоод. Ойлгох ойлгох толгойд орж ирээ буруу уншиж штэ. Тийм, тэгэхээр яг яаж уух нь жоохон ойлгомжгүй байгаад байдаг. Тэгэхээр энэ циклофероны хувьд өдөрт нэг л удаа уудаг тунтай. Тэгээд хавар болж дархлаа суларсан хүмүүс те. За мөн улаан бурхан гэх мэтчилэн одоо вирусын халдвараас үржилсэн сэргийлж өөрийнхөө одоо нөгөө байгалийн юм дархлаагаа дэмжих ухаалаг сонголт болох байхаа. За, тэгээд энэ чинь хамгийн гол нь бүх химийн сангуудаар жоргүй олгогдох учраас аваад шууд авчиж болох нь. Гэхдээ хэрэглэхийн өмнө эмч болон эм зүйчээс заавал зөвлөгөө тэр бол хамгийн чухал шүү, тий. Хамаа намаагүй бас дураараа аваад бас хэрэглэж болохгүй шүү дээ, болохгүй гэсэн үг. Холбогдох утасны дугаар 94 5 2 82 94 11 78 27 гэсэн дугаарлаа холбогдоорой. Сошиал хаяг нь Полисан Монголиа гэдээ хайхаар гараад ирэх нь. Баярлалаа, хамтран ажилласан хүчирхэг дархлааг бий болгоно Циклоферон хамтран ажиллалаа. Баярлалаа. За, үргэлжлүүлэн дараагийнхаа сонсогчийг авъя гэсэн чинь байхгүй болчих. Эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30. Байна уу? Аа, байна, сайн байна уу? Байна. Оройн мэнд, сайн байна уу? Оройн мэнд. За, хэнтэй холбогдсон бэ? Мөгийн. Хэн гэсэн бэ? Мөги. А, Мөги. Аа, за. Аа, за. Өөртөө хоч өгөөгүй мэн те. Хоч өгөөрэй өөртөө. За, мөөг л гэж идэв. Мөөг. Анх удаад холбогдож үзэж байна. За. За, Мөөг. Манай багт орсон. За, бэлэн үү? Бэлээ. За. За, худаг дотор ёнхор бөө бөөлөх тэр юу вэ? Худаг дотор ёнхор бөө бөөлөх. Энэ өнгөрсөн 7 хоногт холбоотой юу? Хүнтэй холбоотой юу? Тийм, хүний хийж байгаа үйлдэл, нэг юмыг бариад хийж байгаа. Өнгөрсөн 7 хоногт бас таалгасан энэ онцгой. Худаг дотор Хөрсрөх шүү. Хөрхөрөх биш, хүний хийж байгаа үйл нэг юмыг гартаа барьж байгаа байхгүй юу? Гартаа бариад хийж байгаа үйлдэл. Ер нь тэр үгүй. Нусаа нийх бол арай биш байна. Хэл оролцдог зүйл байна. Хэл. Хэл. Хүний хэл. Ярих, дуулах. Нөгөө гартаа нэг юм барьчаад байгаа штэ. Аа, за. Тийм. Бүрээ үлэх. Биш. Биш ээ. Хүүхэд байхад их хөгшчүүд хийлгэдэг байсан. Шүгэж. Биднийг. Үгүй эмээ өвөөнөр яана. Бид нарыг айгүй хийлгэдэг байсан. Наадхаа сайн хий, хоолойг үрээ чи өвдөхгүй гэж. Хоолой чи өвдөхгүй. Аяга долоох. Оо, яг зөв. Аяга долоохыг хэлээд байгаа. Тар идэж уучаад. Худаг дотор гэдэг нь худгийг одоо нөгөө аягатай л зүүрлээд байгаа юм л даа. Тэр дотор гэдэг нь ёнхор бөө гэдэг нь нөгөө хэлийг хэлээд байгаа. Аа, нэг ийшээ тийшээ хөдлөөл үсчээл те. Долоохын тулд. За. За. За, баярлалаа, оройг сайхан өнгөрүүлээрэй. А, тэгээ болцсон уу, ганцхан уу? Босоо секунд нөгөө цаг нь дуусчлаа. А, цаг нь дуусчихлаа. Баярлалаа. За. За. За, эфирийн шууд утас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй. Нэрээ тэгдэг те. Сайн долоо гэд хоолой гүрээнд чинь сайн гэл. Үгүй мөх долоо байж билээ. За, дараагийн сонсогч. Байна уу? Аа, тэр минь явлаа. Тасарчлаа. Хэн байсныг мэдсэнгүй явуулах чинь бас хэцүү юм даа. Та ядаж нэрээ хашгирчаа тасалж л та. Тэр байлаа гэдэг. Би тэр байна, чанцаана гэл тасал. Нэрээ хэлчихээлөө. За, дараагийн сонсогч байна. Сайн байна уу? Сайн байна уу? Орой минь хэн холбогдсон бэ? Орой минь. Хочоо хэлээрэй. Байна сонсож байна, хочоо хэлээрэй. Муур. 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 За, муур манай багт орсон. Чанцаагийн багт бэлэн үү онцгой тахад. За. За, амжилт. Яг би харъя. За, шав гэсэн биетэй шар үнгэм малгайтай. Гав гэсэн биетэй гал шаргал өнгөтэй. Тэр юу вэ? Амьтай мó амьгүй мó? Амьгүй. Амьгүй зүйл юм байна. За, ургамлын зүйл яг гэл одоо бүр төхүүлээд өгье дөө. Ургамлын Тийм. Шав гэсэн биетэй шар үнгэм малгайтай. Биш. Гав гэсэн биетэй гал биш. Гал шаргал өнгөтэй. Цэцэг биш. Цэцэг биш. Гал шаргал өнгөтэй. Шар үнгэм малгайтай. Буудай. Биш. Нарайн дөрөв. Биш. Нарайн дөрөв. Биш байна. За, одоо нэг ганц хувилбар хэлэх үү? Тэгээ. За, ёстой мэдэхгүй. Ёстой мэдэхгүй. Зүгээрээ зүгээр зүгээр. Зүгээрээ зүгээр. За, баярлалаа. Холбогдсонд баярлалаа. За, баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. За. За, эфирийн шуудтаас 77 77 38 83 77 77 88 30 дугаарууд таны өмнө нээлттэй байна. Хулуу гэсэн байна. Хулуу биш ээ. За тэгээ өмнөх дугаарын ялагч маань өнөөдөр витамин авсан. Та нартаа маш их баярлалаа гэж сэтгэгдэл үлдээсэн байх шүү. Бид бол яг ингээ хүлээлгээд өгсөн байгаа шүү. Өө за ямар мундаг юм бэ, баярлалаа. Маань бичсэн байна. Аа яг байна уу? Аа байна. Байна. Оо тийм байна. За ам эгчийн багт орсон бэлэн үү? За. Улаан хүү цагаан бүстэй. Улаан хүү цагаан бүстэй гэсэн. Яг зөв. Улаан хүү цагаан шүд хэл юм уу? Биш ээ. Аа. Хүний хийдэг үйлдэл байна. Үйлдэл гэнэ. Аа. Улаан. Ганхан хүмүүс бол их л хийдэг байх даа. Ам эгчдээ гараа харуул даа. Ам эгч бол өнөөдөр нэлээ хийсэн байна. 6 удаа хийсэн байна. Бугуувч. Биш. Би 6 бугуувч зүг. Манай ам эгч бол өнөөдөр энэ үйлдлийг 6 хийсэн байна. 6 юу гэсэн? Тэр үйлдлийг ам эгч 6 удаа хийсэн байна гэсэн. Аа зөв. Яг нь ер нь бол хүний хийдэг л үйлдэл л дээ. Аа. Бүр ингэж харуулаад авчихна уу? Байхгүй. За холбогдсонд баярлалаа. Оройг сайхан өнгөрүүлээрэй. За. За. За одоо ам эгч маань гараа харуулах юм бол 6 хуруунд нь 6 бөгж байна. Тэгэхээр энэ маань бөгж зүүх гэсэн үг. Улаан хүү гэдэг нь гарыг хэлж байна. Ер нь бөгж зүүх ч юм уу одоо ингээ ямар нэгэн зүйлээр ингээ бид нар гараа цусаа ингээ бошрон жоох улаасаад эхэл харагддаг ч тий. Тэр яг нөгөө бөгж зүүхээр нэг жоохон юм болдгоо л гэсэн утгаар юм даа. Тийм байна. За баярлалаа. Өнөөдөр холбогдсон хамт байсан бүх сонсогчдод мөн ялагчдаа бас баяр хүргэе тийм ээ. Энэ түргийн нэвтрүүлгийн өндөрлөе. Студид хөтлөгч Ханцаа Амын найруулагчаар Өндөр нар ажилласан. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Skytel-ийн үйлчилгээг сонгоод мөрөөдлийн хөлөг онгоцоор аялаарай. За мөн хүчирхэг дархлааг бий болгон циклоперон хамтран ажиллалаа. Үргэлжлүүлэн та бүхэн маань шар шувуу нэвтрүүлгээ хүлээн сонсоорой. Түр баяртай. Баярлалаа. Баярлалаа.